Яг Монголын өөртөөх нь юунууд байхгүй юм. Болс суучнууд байхгүй. Өнөөдөр бид дэлхийг өнөөдөр соёл дэргэншлиг өнөөдөр эзэлж явсан тэднүүсийг удирдах явсны хувьд тийм ээ. Монголчууд шиг юм оюунд хүмүүс өнөөдөр байхгүй болсон. Гэтэл өнөөдөр төвдүүд удирдсан тийм үү? Төвдүүд өөрсдөө ямар хөлөө? Ядуу. Манайхаас доор амьдралтай. Телевизээр харж байгаа тэнд оюунд хүмүүс байхгүй ингээд нэг сарамгчин ахтаж бий л би шууд. Яг тийм байдлаар өнөөдөр хурж байгаа байхгүй тэднээс тийм байдал байна. Гэтэл Монголын нэг жирийн нэгэн жолооч ин жирийн нэгэн хүний толгойд хэрвээ надад мөнгө өгд юм бол би ингээд компани байгуулаад ийм хийчихсэн сэтгэхүй байж дэг. Биднээс сэтгэхүй өндөр. Тийм учраас бол би уур урчод тийм харийнхаар аюу бодлоо өдөртөлөж явж байгаа юм тийм. Тад яа дэ өвчин зовхон тусаар нэг хиймэл сэргийчий барьчихвар гандан мандан зорддог юм уу? Үгүй. Өөрөө өөртөө надад өөрөө өөртөө өөрөө өөрийгөө энергиээр эмчилчихнэ. Тэгтээ надтай хамтарч ажилт бөө байж байгаа. Тэгтээ надтай хамтарч ажилт лам байж байгаа. Би тэтэнд хэлдэг. Та нар ирээд тий өөрийнхөө мэдрэмжээр ингээд эмчилгээгээ хийгээд номоо уншаач яа. Үүнээс тэ төвдийн ирэмбүч нарыг дуудаж болохгүй. 16 дугаар зууны үед өвчгсөн тэр богдыг дуудаж болохгүй. 2500 жилийн өмнө өвчгсөн тэр буддагийн сүнсийг дуудаж үндэд таллаг авчин ч ном уншиж болохгүй. Яагаад гэвэл тэр ч үгүй ядаж. Сүнс гэдэг бол өнөөдөр гэрт ороод ирсэн болохоор хүмүүс айдаг ч тийм. Айгаад ингэж явуулдаг хэрнэ? Ном том уншиж явуулдаг үстэй. Тэгдэг хэрнэ? Яг л тэрнийг ингэж дуудаж өнөөдөр ном уншаад байдаг. Энэ системийг өнөөдөр хасны дараа бид өнөөдөр өөрөө өөрийгөө удирдах юм оюунлаг зарчим болж байна. А тэрнээс наа нь бол өнөөдөр монголчууд бид өнөөдөр хөгжиж хэцүү болчиход байна. За за за. За тэр үглах. Үглах ажлын өөрөө нэг юм гэх тийм ээ. Хоёлоо одоо хөдөлгөө таа болж байна уу? Болсон болсон. Очиж байгаа дөрөв дөрөв юм. Одоо шууд танах руу явах уу? 10 дугаар орд мөн эмчилгээ салбар үү би тэнд эмчилгээ хийнэ. Утгагүй. Тэгээч ажиллах уу. За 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 тэгээ тэгээ. Yuan. Hello. Hi. Hey. Yuan. Imashika. Би Pepsi-ийн дуртай. Би ч бас Pepsi-ийн дуртай. Энэ бол 2010. Энэ бол шинэ юм биш. Энэ бол шинэ үе. Шинэ амт, шинэ мэдрэмжийг илүү хэмжээтэйгээр Монголд үйлдвэрлэв. Pepsi Ави. Хөх нуураас тодорсон Монгол гэгэн, ажаа гэгэний туусан амьдралыг цагийг бэлэгдэгч наран чөлөө номноос тольдон уншаарай. Сайн эхэллээ. Таны худалдан авсан Монфреш компани сүүгээс 50 төгрөг их хурсын эрүүл мэндийн төлөө зарцуулагдах болно. Монфреш сүн сэтгэл гэгээн үсийн аян. Бонус гэж юу вэ? Скайсын бүх төрлийн карт бонустай болсон. Кредит карт хадамаар бонус карт бидэнд бонус.
бонус цэг Sky цэг юм байна. Таныг мянган мянган бонус өгч байна. Тосдогсон Монгол хүний уламжлалт хэрэглээг орчин үеийн дэвшилтэт технологиор Монголд үйлдвэрлэв. Цайны нууц тосдогсонд бий. Намайг төгсөлт. Би хизээч ганцаардаж байгаагүй. Ягагтвэл би их олон найзуудтай тав хүн харж байгаа үсттэй. Бид илүү тотон найз байж үргэлжийн хамттай байхын тулд найзуудаараа бид сүлжээнд нэгцгээсэн. Бид хоорондоо 30 төгрөгөөр дуудлага хийж илгээсэн 5 мессеж хүртээ дахин 5 мессеж илгээх эрх авдаг. Харин одоо бид сүлжээндээ шүнийн цагаар үнгүй ярих боллоо. Залуусын жилд өөрөөр амьдарцгаая. Дихор. Гов Кашмир Outlet Store нэглээ. Өмнөх коллекцийн эрэлтэхтэй бүтээгдэхүүн, ховор цөөн тооны бараа үйлдвэрийн анхны үртэг үнээр үргэлж 70% хүртэл бүр түүнээс ч хямдар зөвхөн 3 дугаар хороолын смарт худалдааны төвөөс танд хүрнэ. Монгол үйлдвэрлэж буй хамгийн өтгөөс Нинко тослогс. LCD телевизор 689 мөнгө болж огцом хэмтэрлээ. Нэр нь нэмж PC бэлгэн давхай бүм артаарай. PC мөн 71-3535. Чавртай өвлийн жаргалд таны автомашин бэлтгэв. Супер Адстан Япон суудлын автомашин хожим. Өвлийн техник үйлчилгээ доктор Хавцулж. Монгол үйлдвэрлэж буй хамгийн өтгөөс Нинко тослогс. Хүмүүс цагаан янз бүрээр суудаг. Гэртээ эсвэл ажил дээр тайван эсвэл яарц сандран хамгийн гол нь бүгд чин сэтгэлээсээ л байх хэрэгтэй. Хөвсөр гурилан давхаргуудын цаан амтлаг зөөлөн зүрхвээ. Same Days Микросан албан ёсны дистрибьютор Max Inc's компани. Өнөөдрийн тест шопоор бид та бүхэндээ машинын цагаан чипсийг танилцуулах гэж байна. Цагаан чипс нь бол амар амттай. Ааха бас их хэд амар. Цагаан чипс нь өдөрлөгтэй. Ач байж л да. Дуудлаагаа хоёр өнгийн савтай. Аа тийм ба савтай. Идэт үтчээд амтын мэдрэл сүлээ. Нон шимийн гайхалтай сайхан амттай хоёр төрлийн савлгаатай цагирган чипс. Наа идэт үт. Хүүхдүүд бидний дуртай давсалсан самар, лаадтай лаадгүйгээр төрөл бүрийн савлгаатайгаар худалдаанд гарчсан байна. Хамгийн гол нь сайхан амттай бас хямд юм аа. K&K давсалсан самар. Тосдогсон Монгол хүний уламжлалт хэрэглээг орчин үеийн дэвшилтэт технологиор Монголд үйлдвэрлэв. Цайны нууц тосдогсонд бий. Чавртай өвлийн жаргалд таны автомашин бэлтгэв. Супер Адстан Япон суудлын автомашин хожим. Өвлийн техник үйлчилгээ доктор Хавцулж. Жинхэнэ эрчүүдийн өдөр байлаа. Ямар ч асуудалгүй. Одоо бидэнд скан систем байгаа. Хэрсэлээ? Скан систем гэв үү? За хардаа. Скан систем нь хэрсэлийн шин технологи. Тэрээр толбыг таньж, эрэгтэй бодисыг идэвхжүүлж, түүнийг арилгадаг. Өндөр технологи бол жинхэнэ эрчүүдийн ажил шүү. Гайхалтай. Одоо жинхэнэ эрчүүдийн өдрөө дуртай үйлдэл хийгээрэй. Хэрсэл скан систем. Угаалах хэрэгтэй Вернелийг нэмэрээ. Та гайхамшигтай шинхэн бас сайхан өнөрийг мэдэрнэ. Вернел. Таны мөрөөдлийн сайхан өнөр ба зөвшөөрөх мэтлэл. Сүн сэтгэл гэгээн